өндөртэй байна гэж хэлэх гээд байна. Ер нь бол үнц нь бас цаг хугацаа гэдэг бол хүмүүс угаасаа хэлдэг дээ. Цаг хугацаа бол алтнаас үнэтэй гэж хэлдэг. Тухайн байгууллагын насыг яг юугаар тодорхойлж болох вэ? Одоо жишээ нь Эрдэнэс таамаглалыг бол явуулж байгаа үйл ажиллагааны тэр нөөц зөр нь бол тодорхойлж байгаа юм биш үү? 300 жилтэй гэж. Яг үнэ. Одоо жишээ нь зүгээр нэг үйл ажиллагаа явуулдаг компани, одоо жишээ нэг тамхины үйл ажиллагаа явуулдаг компани ч юм уу тийм компани насжилтыг нь одоо яаж тодорхойлох вэ? Одоо жишээ нь үйл ажиллагаа явуулж байгаа салбараас их хамаар. Уул уурхайн салбар юм тийм үү? Уул уурхайн салбар. Уул уурхайн салбар бол нөөцтэй салбарлалд үйл ажиллагаа хийж болохоор тухайн нөөц дуусвал нөгөө компани байхгүй болчих гээд шүү дээ тийм ээ. Гэхдээ нөгөө компани удирдлага дараагийн нөөцийг илрүүлээд нөгөөт рүү орно гэсэн юм бодолтой байдаг. Тэгэхээр нас нь бол уртсах магадaltaй. Харин уул уурхахаас гадна та бүхэн мэднэ. iPhone ч юм уу магадгүй Apple компани. Хэрэгцээг хангах хүмүүсийн хэрэгцээ бий. Нас нь хязгааргүй байхгүй. Хүн байх уу? Байна. Арих пя ундаа уух уу? Уу. Нас нь хязгааргүй ийм компани хөрөнгө оруулалт сайн байна гэж харахаар байгаа. Ийм компани хөрөнгө оруулалт сайн байна гэж харахаар шүү дээ. Гэтэл хүмүүс зөвхөн уул уурхаараа хөрөнгө оруулна гэвэл уул уурхаан маань нөөцөн дуусаад ямар нэгэн хэмжээгээр нөөцийг ашиглахгүй гэдэг төрлийн шийдвэр гаргахад уул уурхаан компани бүгд унаа шүү дээ. Хувьцаа нөгөө нэг сая төгрөгийн үнэтэй байсан хувьцаа чинь ганцхан төрийн ганцхан шийдвэр гаргахад үнгүүдэлж орно шүү дээ. Ерөөсөө манайх уул уурхаа ашиглахгүй. Дандаа ийм өндөр технологи ийм салбар руу оръё. Ерөөсөө одоо арьс ширний үйлдвэр ч юм уу, мал аж ахуйн үйлдвэрлэл эрхлэнэ. Аялал жуулчлал эрхлэнэ ч гэдэг юм уу. Ингээ явах юм бол уул уурхааг болиё гэж шууд ингээл блоклол хаах юм бол нэг ч үнэн унж байгаа шүү дээ. Тэгэхээр энийг бас анзаарах хэрэгтэй. Уул уурхаа бол настай байна, тодорхой хэмжээний нас байна. Бид нар энэ технологи руу энэ салбар руу орохын тулд уул уурхаа бидэнд хэрэгтэй. Хинээлж мөнгө олохын тулд. Тэгэхээр уул уурхаа бол ойрын магадгүй 100 жил, 200 жил манаа дээр байна гэж байгаа. Ер нь тийм байх юм байна. Ерөнхийдөө уул уурхаа бол цаашаа бол энэ уул уурхаа бас хэцүү болох юм биш үү? Энэ компаниуд илүү өөрөөгөөчтэй ч гэдэг юм уу? Энийг л анзаарах хэрэгтэй болж тараад байна л да. Тэгэхээр хөрөнгө оруулалтыг хүмүүс ялангуяа би бол дотроо ингэж боддог юм. Манай байгууллагын өмсөж гисэн голцоо ингэж боддог. Ер нь гадаадын хөрөнгө оруулалт. Гадаадын хөрөнгө оруулалт хийхдээ ганцхан гадаадын хөрөнгө оруулалт гэдэг ганцхан үгээр томьёолох биш. Уул уурхаад хийх гадаадын хөрөнгө оруулалт өөр өндөр технологид ч юм үйлдвэрлэлийн салбар руу хийх, үйлчлэгээний салбар руу хийх хөрөнгө оруулалт эднэрийг жоох хоёр ялгаатай баймаар байгаа. Уул уурхаараа хөрөнгө оруулалт хийх юм бол жоохон шаардлага өндөртэй. Эрх зүй, хууль эрх зүй орчинд. Яг үнэ шаардлага өндөртэй тий. Ягаад гэвэл энэ уул уурхаач манай баялаг шүү дээ угаасаа. Харин өндөр технологи ч юм уу одоо хүмүүсийг маш ихээр ажилуулах магадгүй энэ арьс ширний үйлдвэр ч юм уу ийм технологи руу ийм үйлдвэр байгуулъя гэд хүн хөрөнгөө бариад нэг Япон хүн Солонгос хүн ороод ирэх юм бол дэмждэг. Илүү таатай орчин үйл. Яг үнэ. Ийм ялгаатай байх хэрэгтэй. Тэрнээс хамаарч л явах хэрэгтэй гэж бас хэлмээр байгаа юм да. Тэр компани үнцэн, хувьцааны үнцэн бас тодорхой хэмжээнд нөлөөлж байна гэж. За дараагийн сэдв рүү орохоос өмнө хоёулаа энэ чинь нэг дахиад нэг хоёр асуултанд хариуллаа тийм ээ. За 1072 ширхэг хувьцааг бол ерөөхдөө тараасаа нэг ширхэг давуу эрхтэй хувьцаа байгаа гэсэн үүний талаар тодорхой ярьж өгөөч гэсэн байна. За тэгээд арт капиталд данс нээлгсэн зах зээл дээр борлуулагдах эрх нь хизээ нэгдэх юм болоо. Энэ тухай бас дэлгэрэнгүй асуусан. Одоо ингээд үзэгчд маань илүү зөв айгу онцтой асуулт асууж шүү дээ. За энэ ингэсэн байна л да. Наадах чинь айгу тодорхой мэдээлүүд байна. Эрдэнэс 5 толгой хувьцаагаа энэ хүн арт капитал гэдэг брокер дэлгэрийн компанид бол үндсэндээ дансаа нэлэгд авцсан юм байна гэж ойлгож байна. Нэг шиг давуу эрхээ хувьцаа гэдэг нь Эрдэнэс MJL гээд Эрдэнэс MGL, Эрдэнэс Монгол гэдэг компани шүү дээ. Эрдэнэс Монгол гэдэг компани Эрдэнэс 5 толгойн эцэг компани аахгүй юу? 15 стратеги орд бүхий юм ордыг эзэмших юм том компани байгаа. Тэрний нэг шиг давуу эрхээ хувьцаа хүн болгонд олгоно. Давуу эрхээ хувьцаа ер нь хувьцаа бол 3 төрөлтэй байдаг гэдгийг би өмнө хэлсэн баг. Одоо би дахиад сануулчих. Алтан хувьцаа, энгийн хувьцаа, нөгөөх нь давуу эрх хувьцаа. Ийм 3 төрлийн хувьцаа байдаг. Бидний энгийн хувьцаа бол 1070 шиг хувьцаа. Энгийн хувьцаа бол зарна, бэлэглэн, барьцаална. Одоо ерөөсөө яаж ашиглана хүн. Давуу эрх хувьцаа бол арай өөр. Санал өгөхгүй. Ганцхан ногдлол шиг авна. Мөн өвлүүлэхгүй, зарахгүй, бэлгэлэхгүй. Өнөөдөр Монгол улсад нэг хүүхэд төрлөө Эрдэнэс Монгол компани нэг шиг давуу эрх хувьцаа тэр үн дээр оногдно. Тэр хүн төрснөөр нэг шиг давуу эрх хувьцааг авна. Насан туршдаа ногдлол шиг авна ганцхан. Энэ давуу эрх хувьцаанаас ганцхан зүйлийг бид нэр авна. Байнга л ногдлол шиг авна. Байнга ирэх ердөөсөө байх. Бусад ирэх байх. Ногдлол шиг аваад нөгөө нас дурлаа буцаага давуу эрх хувьцааг татаж авлаа. Өөр хүндэг. Энэ нэг ийм ялгаатай. Өнөөдөр хууль эрх зүйн орчин аль эзэн бүрдсэн байгаад байгаа. Хэрэгжилт бол байхгүй байна. Хэрэгжилт байхгүй гэдэг чинь үгүй юм гэхлээр
өнөөдөр Эрдэнэс Монгол компани байгуулагдаад 2007 оноос байгуулагдсан шүү дээ. Байгуулагдаад нэг ч удаа даваа хүрхийн хувьцаанд ногд ашиг гэж хүмүүст өгөөгүй. Тэгэхээр хэрэгжилт байхгүй байна гэсэн үг бас тий. Өгж эхлэн л дээ. Гэхдээ эзэнээс юм бөөмөд. Ерөнхийдөө Монгол Улсын эдийн засаг бас жоохон муу байна тий. Сайжруул өгнөө гэсэн юм хүлээлттэй. Гэхдээ энэ даваа хүрхийн хувьцааг бол өгөөч ээ, хувьцааны ногд ашиг өгөөч ээ гэдэг асуудлыг иргэд өөрснөө улс төрчдөд тавиад чихнээс нь хан гуйх хэрэгтэй л гэж хэлмээр байна л да. Тэгвэл бас авч болно тий. Мөн 1072 ширхэг хувьцаа зах зээл дээр борлуулах хөрөнгөний бирж дээр архижаалагдах эрх нь хизээ нэгдэх юм болоо гэсэн. Ер нь нэг 15 юм 16 оноос гэсэн юм хүлээлттэй байна. Гэхдээ бас баттай бол биш юм. Өнгөрдөг 7 хоногийн өмнөх 7 хоногт би Эрдэнэс MJL компани хөрөнгө оруулалт хариуцсан захирал хин гэдэг хүнтэй байлгаас нэрийг би марччихад байна л да. Нэг эмэгтэйтэй уулзсан. Тэр хүн бол хувьцааны үнэлгээний талаарх юм ярьсан. Энэ хүмүүс хувьцаа авах гээд байгаа тул арч ирсэн. Миний нэг өргөл өгснөөс хамаарат ирж байгаа шүү дээ. Энэ асуулыг шийдэв. Тэгээд ерөнхийдөө 15 юм уу 16 оноос энэ хувьцааг IPO хийх буюу олон нийтэд хувьцааг зарнаа. Тэр үед л жинхэнэ арилжаа нэгднэ. Тухайн үедээ зөвхөн Монголын хөрөнгөний бирж биш, Гонконг ч юм уу, Торонто ч юм уу ямар өөр гадаадын олон улсын хөрөнгөний бирж, аль хөрөнгөний бирж дээр хамт зарах вэ? Ийм зэрэг зарах гэдэг байгаа шүү дээ хувьцаагаа. Үндсэндээ бол энэ компани 15 тэрбум хувьцааны 3 тэрбум хувьцаа буюу 2% л олон нийтэд өгчөд байгаа шүү дээ. Монгол улсын иргэдэд өгч. Үлдсэн 80%, үлдсэн 80%-ийн 50%-ийн Эрдэнэс MGL гэдэг буюу Эрдэнэс Монгол гэдэг компани авцсан. Үлдсэн нэг 30% хувьцаа байгаа шүү дээ үлдээд байгаа. Тэр 30% хувьцааг бол олон улсын хөрөнгөний бирж дээр зэрэг зарах гэдэг. Яг 16 юм уу 15 оноос. Тэр үеэс зараад эхлэхлээр л анх дахь зах зээл нэгээ дараа нь хоёр дахь зах зээл нэгдэл нэгсэндээ хүмүүс жинхэнэ хувьцаа зарна, бэлэглэн, гэрээслүүлнэ, барьцаална гэдэг ийм эрхүүд нь яг нэгдэд эхэлнэ. Хөдөлгөөнд орж эхэлнэ. 16 оноос л гэсэн нэг ийм мэдээлэл байгаад байгаа. За энэ ч нэг шүүмж маягийн асуулт орж ирсэн байна. Номын компани буйны байгууллагаар ямар ажил хийсэн бэ? Энэ тухай ер нь вэ шүү дээ. Энэ байгууллагыг номин гэдэг компаниг ярихаас илүүтэйгээр одоо Монголд байгаа эмзэг бүлийн өчнөө хүмүүс байна. Эдгээр хүмүүсийн талаарч хүмүүс, эдгээр хүмүүст ашигтай тийм зүйл ярил яасан юм бэ гэж энэ Кристина Нобель асрамжийн төвийн багш Сүр гэдэг хүн санал хүсэлтэд хэлсэн байл. 9156 гэдэг дугаартай утаснаас хэлсэн байл. Тэгээд энэхүү үзэж байгаа асуултанд бас хамтдаа хариулчихъя тийм ээ. Тэгэхээр манай нэвтрүүлгийн гол зорилго болохоор ерөнхийдөө л үзэгчтэйгээ тэр хувьцааны мэдээллээр л хангах хэрэгтэй тийм ээ. Тэрнээс чөлөөт ярилцлах ч юм уу тийм ээ. Ямар нэгэн тийм одоо ток шоу ч юм уу тийм зүйл бишээ. Бид нар бол сэдвийн хүрээнд тодорхой асуудлыг ингэж үзэгчтэй мэдээлэх хэрэгтэй ийм нэвтрүүлэг байгаа шүү гэдэг бас энэхүү үзэгчтэй хэлье. Би энэ үнд нэг санал хэлчих болох уу? Болгүй яг. Энэ хүн бол яг би энэ өгсөн саналыг би ерөнхийд нь ингэж гадарлаа. Энэ хүн эмзэг бүлгийн хүмүүст та нар сургалт өгж болох уу гэж асуусан байж магадгүй. Энэ хүн магадгүй манай байгууллагатай хамтаад сургалт авч болно. Тэр эмзэг бүлгийн хүмүүс адилхан мэдээллийг эзэмших ёстой. Тэр юурээ үр ашиг хүртэх ёстой байхгүй. Энэ хүмүүс магадгүй тодорхой хэмжээнд нөгөө нэг телевиз хараад үзэхгүй ямар нэгэн хаагдмал ертөнцид байж магадгүй шүү дээ. Би мэдэхгүй байна. Тэ? Энэ хүн тэр боломжтой нь ашиглаад энэ хүн өөрөө бас тэрийг зохион байгуулад манай байгууллагатай холбогдоод ингэ сургалт мэдээлэл авч болно шүү дээ. Тэр бол бид нар бол дэмжинэ. Бид нар бол мөнгө төгрөг аавн маавна гэж юус асуудал тавихгүй. Тэр өсөө тэр хүн сайхан тэр байгууллага хүмүүсээ зохион байгуулад өөрөө танхимаа зохион байгуулад сургалт авыг өгж болно 2 цагийн сургалт өгж болно. Тэр ирээл тэр усуудын амьдрал ахуйд итгэл нь хүртэл сэргэнэ л дээ. Тийм ер нь хувьцааны талаарх мэдлэг. За хувьцааны үнц нь бол үндсэндээ хүмүүс нөгөө мэддэггүй болохоор энийг бас хэлүүлэх зүгээрээ гэж бодоод байгаа. Энэ маш их фактороос хамаардаг. Заасан зүйлсээ дахиад нэг апдейт хийчих тийм ээ. За өмнө нь болохоор тийм. Өмнө нь бол бид хувьцааны үнц нь бол за нэгдүгээр хэсэг ингэж байсан. Хувьцааны үнц нь бол ерөнхийдөө хөөсрөлттэй үнцэнтэй байдаг. Мөн бодит үнцэнтэй хувьцаа байдаг, мөн үнгүүцсэн хувьцаа гэж байгаа гэж би та бүхэнд хэлсэн. 475 аж ахуйн нэгж байсан. Одоо 200 аж ахуйн нэгж байгаа хувьцаат компани. Одоо энэ 200 аж ахуйн нэгж ихэнх аж ахуйн нэгжүүдийнх нь хувьцаа нь үнгүүтсэн юм ханштай яваад байгаа байхгүй юу? Тэгэхээр бодит үнцэнтэй ханштай нь бол Улаанбаатар зочд буудлах байна гэж би та бүхэнд хэлсэн тийм ээ. Энэ бодит үнцнийг яаж гаргасан бэ гэхээр талах төгрөг 20 мөнгө байсан. Өнөөдөр талах 1200 төгрөг болцсон гэдэг чинь 1000-аар үрдсэн гэсэн үг байгаа тийм. Тэгэхээр анх Улаанбаатар зочд буудын 100 төгрөг байсан. Өнөөдөр 20 жилийн дараа Улаанбаатар зочд буудын хувьцаа 100 мянган төгрөгийн ханштай зарагдж байгаа гэхээр
Энэ бол Улаанбаатар зочид буудлын хувьцаа бодит үнцэнтэй байна гэсэн. Юу гэсэн үг гэхээр дөнгөж инфляцийн ханшийг дарсан ийм л ханштай байж гин гэсэн үг байхгүй юу? Яг л бодит үнцэнтэй. Энгийн үгээр хэлбэл та 7,000 төгрөгөөрөө 7 шиг мотоцикл авах байсан бол өнөөдөр 7,000 төгрөгийн хувьцаа чинь одоо 7 сая үнэтэй бас адилхан 7 шиг мотоцикл авна гэдэг ийм л бодит үнцнийг би хэлсэн. Хит өндөр өсөлттэй хувьцаа байсан жишээ нь 5 толгой хувьцаа ч юм уу те. Энэ дунд бас гайгүй өсөлт үзүүлж байгаа. Ер нь бол хувьцаанаас бид нар энэ хит хөөсрөлттэй гэхээс илүүгээр бодит үнцнээсээ дээгүүр хит хөөсрөлттэйгээ энэ дундуур энэ үнц нь ерөнхийдөө байнга өсөлт үзүүлдэг ийм л хувьцааг сонгох хэрэгтэй байгаа юм л да. Тэр ийм хувьцаат компаниуд бас байна уу гэвэл энгийн жишээ за Апууч байдаг юм уу? Ийм компаниуд байх ч. Харин үнгүүтсэн хувьцаа жишээ нь өнөөдөр зөндөө байна. Маш их байна. Нөгөө 200-аад хувьцаат компани ихэнх нь бол энэ үнгүүтсэн байна. За жишээ нь Genco Turboria гэхлээр та нар сайн мэдж байгаа. Анх нэг ширхэг хувьцаа 100 төгрөгийн үнэтэй байсан. 100 сая хувьцаатай байхгүй юу? Тэр компани маань үндсэндээ 100 сая гэдэг чинь ийм топ шүү дээ. Өнөөдөр Genco Turboria-гийн анх 2006 онд үүсгэн байгуулагдсан шүү дээ. Тухайн үед 100 төгрөгийн үнэтэй хувьцаа байсан. Өнөөдөр Genco Turboria-гийн хувьцаа 91 төгрөгөөр зарагддаг. Энэ бол үнц нь буурсан байна гэсэн харагдаад байгаа байхгүй. Бодитоор бол Genco Turboria-гийн 100 төгрөгийн үнэтэй хувьцаа бол өнөөдөр 2006 оноос хойшоо үйл ажиллагаа явуулаад за хэдэн жил болсон байна. Энгийн үгээр л 8 жил үйл ажиллагаа явуулсан шүү дээ. 8 жил үйл ажиллагаа явуулсан компани хувьцааны үнц нь ядаж инфляцаа дараад бодит үнцнэрээ гэх юм бол өнөөдөр ядаж 1000 төгрөг ч юм уу ханштай байх болов гэсэн юм харагдаад байгаа байхгүй юу. Тэг ингэж үнц нь 1000 болсон бол одоо бодит үнцэнтэй байна. Гэтэл үнгүүдэд байна шүү дээ. Энэ үнгүүдсэн хувьцаа байна. Энэ үнгүүдсэн процесс маань юунаас болоод байна вэ гэдгийг л би тайлбарлахыг хичээсэн. Тэн дээр маш олон фактууд байдаг юм аа. Одоо наснаас нь бол юунаас нь ч бол янз бүрийн юмнаас болно гэд нэг 12 ийм зүйлийг би өмнө нь хэлсэн. Одоо дахиад бас нэг 16 асуудлыг бас хэлэх гээд байна л да. Өмнө дурдсан 12-ыг нэг За халцаа. зорилго бол ирээдүгээс хамаарна. Стратеги ч юм уу те импортыг олох юм уу, экспортыг дэмжих юм уу, бүтэц тогтолцооноос хамаарна. Мөн мэрэгжилтэн энэ компани мэрэгжилтэнгүүд нь ямар усуд байна, ажилчид нь ямар байна, удирдлага нь ямар байна, тууз нь ямар байна те компани засаглал нь ямар байна, ашиг сонирхол юу байсан, арга барил технологи нь юу байсан гэд хууль эрх зүйн таатай орчин энэ компани сайнаар нөлөөлж гинөө, муугаар нөлөөлж гинөө че ингээд татврын орчин бас тэгээ зах зээлийн орчин олон улсын эрэлт хэрэгцээ энэ тухайн компани олон улсад үйл ажиллагаагаа явуулдаг юм уу, дотооддоо үйл ажиллагаа явуулдаг юм уу, энэ эрэлт нь байна уу те нөгөө компани бүтээгдэхүүний эрэлтээс хамаарж байгаа гэсэн үг шүү дээ. Өрсөлдөгчдийн тоо мэдээж олон компани нэг салбарт өрсөлдөд их юм бол нэг компани нь томорход нөгөөдөл нь унахнаа дээ те энгийн үгээр хэлвэл зах зээлийг эзэлж шүү дээ. Тэгэхээр нөгөө унсан компани хувьцааны үнцийг бас унж гинэ гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энээс бас хамаарж гинэ. Иргэдийн мэдлэг мэдээл бас тухайн зүйлээс хамаарж гинэ. Энэ бол сөрөг ерөөсөө энэ бүх факторууд нь нэмэх хасах гэдэг ийм л үнэлгээгээр явагдаад байгаа шүү дээ. Хэрэг нэмэх байвал хувьцааны үнэн өсөд идэг, хасах бол үнэн нь буугаад байна л гэсэн ийм л зүйлийг хэлээд байгаа шүү дээ. Тэгээд нас буюу хугацаа. Жишээ нь Эрдэнэс тавталгаа компани хувьцаа, Апу компани хувьцаа, хугацаач гэдэг юм уу, тавталгаа компани хувьцаа, магадгүй Genco Turboria-гийн хугацаа, ажиллах хугацаа шүү дээ, тий? Ямар нэг байгууллага аж ахуйн нэгж бол дандаа цаг хугацаатай байдаг. Яг хүний нас бол 60-аар байдаг бол аж ахуйн нэгж бол 60-аар ярихгүй бүр магадгүй бүр 1000 жилээр ч яригдана л та. Тэгэхээр энэ хугацаа бас их чухал. Тэгэхээр энэс бас хамаарч байна гэд ингээд яриад дууссан. Тэгэхээр өнөөдөр бол хувьцаа эзэмшигчдийн бүтэц гэдэг нь айгүй чухал. Мөн мэдлэг мэдээллийн ил тод байдал. Энээс бас их хамаарч байна. Энэ хувьцаат компаниуд бол бүгд нээлттэй компаниуд байхгүй юу? Нээлттэй. Нээлттэй гэдэг чинь юу гэсэн үг вэ гэхээр энэ хувьцаат компани ийм үйл ажиллагаа явуулж байна. Ийм ашиг орлого олноо. Хувьцаа эзэмшигч нартаа энэ телевизээр ч юм уу хэвлэлээр дамжуулаад мэдээлэл өгчих хэвээр. Манайх ийм үйл ажиллагаа явуулж байгаа. Ийм юм хийн. Энэ нээлттэй байхгүй хаалт толцсон манай энэ хувьцаат компаниуд ихэнх нь. Яагаад хаалттай болсон бэ гэхлээр энэ хувьцаа маань би та бүхэнд өмнө нэг иймэрхүү бонки зүйл зураал ойлгуулах гэдсэн. Нийт хувьцаа за чинь 100 сая хувьцаа байлаа гэхэд 100 сая хувьцааг 1 2 3 4 хувьцаа эзэмших ихэнхийн эзэмшсэн. Тийм байгаа энэ дээр харагдахаар энэ үлдсэн нэг 10% нь магадгүй нэг 100000 хүн эзэмшдэг. Тэгээ нөгөө 100000 хүн чинь 20 жил энэ хувьцаат компанийнхаа хувьцаа нь хөрөнгө оруулснаа мартцсан. Ийм тохиолдлууд нөгөө компани чинь хувьцааны үнцнийг энэ 4 хүн мэдрээд
яваад идэг. Бодит үндсээр энэ компани үнц нь бол магадгүй 10 тэрбум төгрөгийн үнэтэй байдаг. Харин энэ хувьцааг өнөөдрийн зах зээлийн хувьцааных нь хашаар үржүүлэхлээр магадгүй нэг 100 сая үнэтэй харагдах ч яах шít. Энэ чинь болохоор үнгүүтцэн хувьцаа гэж хэлэх гээд байгаа байхгүй. Ийм тохиолдол байгаад энэ юунаас хамаарж ийн гэхлээр нөгөө нэг энэ компани хэр нээлттэй байгаа байдлаас нэгдүгээр хамаарж ийн, хоёрдугаар хувьцаа эзэмшигчдийн бүтцээс хамаарж байгаа байхгүй. Ихэнх одоо манай энэ хувьцаат компаниудын хувьцааны төвлөрлөх явагдсан гэж хэлж байгаа. Төвлөрлөх явагдахаараа энэ хувьцааны арилжаа нь ерөнхийдөө юм зогсон байдалд ороод, зарсан байдалд ороод 10 жилийн өмнө арилжигдчихсэн ханшаараа хаагдсан ингэ байгаад байгаа байхгүй. 10 жилийн өмнө 1000 төгрөгөөр л энэ тухайн компани хувьцаа ингээд 10 жилийн өмнө 1000 төгрөгөөр зарагдчихсэн. Өнөөдөр яг тэр 1000 төгрөгөөр харагдчихэдэг. Үндэ бол 1000 биш одоо 100,000 ч юм уу болсон байх хэрэгтэй. Гэтэл энэ нөгөө нэг нээлттэй биш болохоор энэ нөгөө 10,000 хүн чинь мартчихж байгаа. Мартчихлаар хувьцаа эзэмшлийн хуралдаа суухгүй нэгдүгээр, хоёрдугаар энэ улсууд маань энэ арилжаанд орохгүй болохоор нөгөө хувьцаа нь үнгүүтсэн. Тэнгүүд гинт нөгөө мартсан хүн чинь гинт санахлаар би нэг тийм компани хувьцаа эзэмшдэг гинт санахлаар нэг шиг хувьцааны 1000 төгрөг гэхлээр нөгөөдөл чи ямар хямдхан ямар сони өсөөгүй юм шүү дээ. Хувьцаач өрөөс ашиггүй мэн гэсэн ийм ойлголт руу хараад байгаа. Тэгэхээр иймэрхүү зүйлээс бас хамаарж байна гэж хэлэх гээд байна. За энэ тасар. За тэгэхээр хамтрагчийн тоо бас хамаар. Хамтрагчийн тоо гэхлээр юу гэсэн үг гэхлээр тухайн компани, Апо компани ч юм уу, 5-7 ч юм уу, ямар ч компани Улаанбаатар ч бодол хамтран гэдэг чи юу гэсэн үг гэхлээр нэг компани бол ерөөсө цогцоороо нэг үйл ажиллагаа явуулах тун төвхтэй байдаг. Тэгэхээр хамтрагч заавал байдаг. Одоо жишээ нь логистикийн нэг хэн хариуцсан, нэг нь борлуулалтын хариуцсан, нэг нь одоо магадгүй Апо компани дээр ярихад бол нэг нь бол нөгөө нэг сапбаглагийг хариуцдаг те. Нэг нь одоо маркетинг хариуцдаг ч гэдэг юм уу. Нэг ёсондоо ийм хамтрагч нар энэ компанид хэр байна вэ гэдгээс бас их хамаарж байгаа байхгүй. Тэгвэл энэ хамтрагч их байна, мөн чанартай байна гэдгээс хамаарад тухайн компани хувьцааны өсөлт бас өсөлт байна, муу байна гэдэг нь бас хамаардаг. Манай энэ ихэнх энэ үнгүүтцэн хувьцаатай компаниуд маань үйл ажиллагаа явуулах аргачлалаа олохгүй, энэ хамтрагчлаа олоогүй гэс бас болж байгаа байхгүй. Хамтрагч байхгүй. Жишээ нь Женко Төрбөрье гэхэд хамтрагч байхгүйгээс болоод байгаа тохиолдол байж болно. Тэгэхээр энэ яаж ийнө гэхлээр Женко Төрбөрье зөвхөн өөрөө л үйл ажиллагаа явуулаад зөвхөн нэг Чингисийн өшөө үзүүлнэ гэвэл хүн нэг зөвхөн тэр нэг 40 км яваад Чингисийн өшөө үзэл нэг 5,000 төгрөгөөр Чингисийн өшөө үзчихье. Аппетит бол үнэхээр аюу сэтгэл ханамж муу байгаа байхгүй. Хэрэг хамтрагч байна гэвэл тэнд магадгүй нэг үзүүлбэр үзүүлэх нэг тохон бас нэг компанитай хамтраад тий. Магадгүй бас тэнд нэг айраг өгдөг бас нэг тодорхой нэг одоо нэг юу майхан барьдаг ч юм уу энгийн үгээр хэлвэл тий. Мөн морь унуулдаг. Ингээд нэг гэсэндээ энэ Женко Төрбөрьегийн тэр Чингисийн өшиг дайрсан одоо тэр нэг хишигтэн хөвдүүлгээд нэг бас нэг юм барих гээд байгаа шүү дээ тий. Яг тэрэн шиг одоо ингээд нилээн юм цогц маягаар болгоод ирэхээр тэн дээр хүмүүс зорж очиод Чингисийн өшийг үзээд хажуугаар нь айргаа уудаг, магадгүй тэнд ном сум харуулдаг, тий? Магадгүй онгоцоор бас үйлчилдэг тийм юм байна уу? Нөгөө нэг 13 дугаар зууны цогцлбор руу ойрхон очичдаг. Ингээд нилээн юм цогц үйлчлэгийг үзүүлээд нэг хүн өдөржингөө нэг тэн дээр бүр нэг зугаацчдаг. Ийм болвол бас энэ компани ашиг орлого нилээ сайжраад ирж байгаа. Тэгэхээр энэ зүйлийг бас анхаарах хэрэгтэй. Тэгэхээр нэг хамтрагч гэдэг чинь бас тоо чанар айгүй чухал байна гэж хэлэх гээд байна л да. За тэгэхээр дараагийнх нь тухайн компани хувьцааны үнц нь цуурхлаас бас их хамаардаг. Цуурхал. Амт эмцээ. Ерөөсөө амт эмцээрээ. Тэр компани нөгөө нэг тууцсан тим хүн тэгцэн гинэ гэж нэг хүн ярих хүлээр тэр нэг хүн данжаа ярихал тэр нь сайн мэдээлэл мөн мэдээлэлээс муу юу сайн уу гэдгээс хамаарал цуурхлаас хамаарал компани хувьцааны үн бас унах уу өсгөө гэдэг нь хамаарчдаг байхгүй. Ерөөсөө тий айгүй тийм юу байдаг. Мэдрэмжтэй ийм зах зээл гэж хэлэх байхгүй. За одоо шинэ сүү компани энгийн үрэлвэл гүйцэтгэх захирал нь одоо гэмтрэгт холбогдчихэ, авилгал өгч гэдэг юм. Ийм цуурхал гарч ил дээ. Тэнгүүд л сүү компани хувьцаа эзэмшигч нар хувьцаагаа одоо бүр унцгаас өмнө зарыг л зараад эхэлдэг байхгүй. Тэнгүүд л нөгөө хувьцаа чинь унаад эхэлчихдэг байхгүй. Гэтэл тэр цуурхал худлаа байжээ ч гэдэг юм уу те. Магадгүй тэр нь үнэн байвал тэр хүмүүс бас зөв мэдээлэл авчиж яах гэсэн үг шүү дээ. Цуурхлаасаа холбогдоод буруу мэдээлэл байх юм бол магадгүй супер компани гүйцэтгэх захирал нь гарч ирэнгүүтээ би тийм юм асуудалгүй харин ч бүр манайх шинэ тогн төхөөрөмж оруулж ирээд шинэ ийм тараг үйлдвэрлэж байгаа шүү дээ гэдэг хэлэнгүүт буцаад үнэн өсөд эхэлчих жишээтэй. Энэ цуурхлаас бас их хамаардаг байх нэ. Хин нэгэн бас энэ компани хувьцааны үн цэнийг унах гэж ингэ цуурхал бас тараадаг. Жишээ нь энэ бол
ялангуяа санхүүгийн салбарт хамгийн их нөлөөлдөг банкны салбарт ялангуяа. Худалдаа хөгжлийн банк ерөөсөө дампуурж байгаа юм байна. Ерөөсөө би өнөөдөр манай гэр бүлийнхэн бүгдээр чи мөнгө авъя гэсэн чи ерөөсөө өгч чадаагүй. Гэл нэг юм нэг нөхөр нэг жоохон эрх мэдэлтэй нөхөр магадгүй нэг улс төрч нэг тийм мэдээлэл хийхэд л маргааш нь бүх хүмүүс худалдаа хөгжлийн банкнд ирж чад ингээл бүгдөө ерөөсөө хадгаламж авъя гэдэг асуудлыг тавих юм бол тэгэл дампуурч байгаа шүү дээ. Тэгэхээр энэ цуурхалч юм бас амар нөлөөлдөг гэсэн үг байхгүй. Хүн бол хадгаламж авъя гэхэлэр нөгөө худалдаа хөгжлийн банк чи хүмүүс зээлгдсэн байгаа шүү дээ тий. Бүгдийн зээлээ буцааж татна гэж байхгүй шүү. Хугацаатай юм. Тэгэл нэг анууд банк дампуурсан, Зоос банк дампуурсан гэдэгтэй ялах болоод явж байгаа. Цуурхал бас юм муухай нөлөөлдөг гэж ойлгож байна. Цуурхал өндөртэй юм тийм. Тэгэхээр нээлттэй сайн байх хэрэгтэй байхгүй. Манайх ингэж байгаа, тэгж байгаа. Энэ бол худлаа, энэ үнэн. Ингэж л ярих хэрэгтэй. Тэгэхгүй хаалттай юу ч мэддэхгүй байж байжсэн гинтл тийм мэдээлэл гарахаар хүмүүс тэнд нь итгэждэг. Тэгэхээр айгүй чухал мэдээллүүд байгаа даа л да. Нээлттэй байх хэрэгтэй байна, тийм ээ. Дараагийнх нь тухайн хувьцааны эрэлт нийлүүлэлтээс бас үн хамаардаг. Маш энгийн жишээ. За 5 толгой гэдэг компани хувьцааг 100 зарья. 100 магадгүй 105,000-аар зарья. Зарья гэдэг ийм захиалга юм байгаад байдаг. Авъя гэдэг захиалга 10,000-аар магадгүй за энэ 5,000-аар гэжсэн шүү дээ. Магадгүй 5,000-аар авъя гээ. Тэнгүүт энэ 10,000-аас чинь 100 л энэ захиалга дээр биелнэ дээ тий. 100 энэ захиалга дээр биелэхээр 9,900 шиг хувьцаа үлдэж штэ 5,000-аар зарна гэд. Тэнгүүт энэ айгүй их эрх зарах захиалга их байна гэдэг ийм шууд мэдээл нөгөө нэг бусад хувьцаа эзэмшигч нар оронгуудаа дараагийнх нь хүн 5,000-аар ш 4,900-аар авнаа гэж захиалга оруулчихдаг. Ингээд нэг эсэндээ үнийг буулгаад их ихийг зарах гэдэг байвал яаж гэнэ үү? Үнийг бүр хямдруулж авах сонирхолтой хүмүүс. Үнийг ихийг зарах гэдэг шүү дээ тий. Эн чинь нөгөө эрэлтээс хамаарч байгаа байхгүй. Маш их хувьцааны нийлүүлэлтийг л их өгөөл зарьяа гэж байвал ингээд үнийг буулгаад иддэг. Тэгэхээр энэ бас хувьцааны эрэлт нийлүүлэлт бас энэ хувьцааны үн цэнд яг ингээд хамаарат байдаг гэсэн. Ихийг зарьяа л гэвэл үнэн буухаад иддэг. Харин эсэргээрээ одоо яг энэний ятал энэ бол сая энэ зарах байсан тийм үү? Зарах энэ авах байсан. Одоо энэ процессыг өөрчлөөд энийг нь зарах, энийг нь авах болгочих. Энэ чинь юу зарах байсан те түрүү? Одоо энийг нь авах. 10,000 ширхгийг 5,000-аар авъя гэл нэг мөнгөтэй хүн гинт ингээл 50-30 чинь зарах байгаа улсууд нь шууд уучлаарай 5,500-аар зарна гэж захиалгаа өгдөг. Тэнгүүд нөгөө хүн чинь 10,000-ыг авъя гэсэн чинь за яг 500-аар 100-ыг авчиг. Тэнгүүд өсөж байгаа юмсэ тий. Ингээд өсөвчдөг. Бас ийм нэг сэтгэл зүй бас байдаг аахгүй юу. Нөгөө хувьцааны чинь үнийн өсөлт энээс бас хамаардаг. Тэгэхээр энэ дээр ажиллаж байгаа энэ хувьцааг эзэмшиж байгаа хүмүүс бол айгүй тийм мэдрэмжтэй өөрийн гэсэн бодолтой байдаг. 2.8 сая хувьцаа эзэмшиж байгаа 2.8 сая янзын бодол байна гэсэн үг байхгүй юу. Нэг хүн зарья гэж ах нэг хүн аавна гэл нэг хүнд нэг мэдээлэл очихлаар тэр нь айгүй гоё. Энэ бол хувьцааны үн өсгөж байгаа мэдээлэл байна гэж ойлгож хүлээж автал нөгөө хүнд болохоор хувьцааны үн буух гэж байгаа гэсэн сигналыг өгдөг жишээтэй. За энэс бас хамаарж байна тийм үү? Хувьцааны одоо нөгөө нэг нийлүүлэлтээс бас ингэж хамаарж бас яадаг бахнэ. За дараагийнх нь нөгөө техник эдийн засгийн үндэслэл гэдэг байгаа. Энийг бол одоо хүмүүс маш сайн мэддэг болсон. Тухайн байгуулагдсан компанич бай, байгуулагдаж байгаа компанич бай. Нэг техник эдийн засгийн үндэслэл нь дэвшилтэд технологи, хоцрогдсон технологи гэдгээс хамаардаг. Манай энэ хувьцаат компаниудын ихэнх хувьцаанууд нь өнөөдөр ингээд их үнгүүдсэн гэж би хэллээ л дээ. Энэ бол нөгөө нэг бидний социуийн техник технологи өнөөдөр өөрчлөгдөөгүй байгаа учраас бас үнэн унаад байгаа байхгүй. Хүмүүс мэдээд нь шүү дээ. 20 жилийн технологи өнөөдөр ийм төвшөнд ичээд байхад энэ нэг хувьцаат компани технологи нь бол яасан? Яг хിവэрэ байна. Одоо илэгдэл хорогдолд орцсон байна. Марал илэгдэлд ороод дуусчихвээ. Одоо шилийг бол ингээд автоматар угаагаад гаргадаг байсан бол одоо гараар угаадаг хിവэрэ байгаад бол эн чинь одоо нөгөө компани үнцийг өсөхгүй байна үстэй тий. Энэ техник технологиос бас их хамаарж байна. Тэгэхээр энийг бас иргэд бас анзаарчих хэрэгтэй байхгүй нэг хөрөнгө оруулах гэж байгаа бол тухайн компани яг ямар одоо технологи хэрэгжилж байна вэ? Энэ бол дэвшилтэд технологи уу, Италих уу, Германих уу гэдэг шиг тий. Магадгүй Хятадын технологи ч гэдэг юм уу. Эсвэл айл амбсын үеийн технологи уу. Тийм биз дээ. Өнөөдөр маш энгийн жишээтэй. Тухайн компани өнөөдөр Оросын УАЗ 469-тэй гэж яхад нөгөө нэг компани
яг өсөлдөж байгаа компанид ланд 200 гэвэл нөгөө ланд 200 хөрөнгө оруулна да тийм хүмүүс. Яг энэтэй адилхан ийм бас технологиос бас хамаардаг. Учраас иргэд хувьцаанд хөрөнгө оруулах байгаа бол бас анзаарах ёстой нэг бас зүйл нь бас энэ байна гэж би хэлэх гээд байна. За 18 дахь нь юу вэ гэхээр нөөц. За энэ нөөцийг би нэлээд бас дэлгэрэнгүй ярих гэж бодож байна. За энэ оронд үзэгчдээ бас нэг зүйлийг сануулж ихэд нэвтрүүлгийн студиэс шууд хүрч байгаа та бүхэн дэлгэцийн доор гарч байгаа 72 70 дугаар утаснаас хувьцааны тухай асуулт байх юм бол 72 70 дугаар утастай холбогдож асуултуудаа илгээгээрэй гэж хэлмээр байна. Тэгээд нэвтрүүлэг маань шууд явж байгаа учраас та бүхний асуултанд бид бас алтан шаа маань шууд хариулт өгөөд явах боломжтой юм аа гэж сануулж хэлмээр байна. За. Нөөц маань ерөнхийдөө компани нөөц дөрвөн төлөвдөд. Ер нь эдийн засгийн шинжилгээ ухаанд ч өгөөс асуудалтай. Энэ нөөц маань дөрвөн төлөвтөл байгаа юм л та. Энэ болохоор баялагын нөөц. Нэг нөөц нь. Одоо бол нүүрсний тээвэр хийдэг компани бол нүүрсний нөөц хэрэг. Баялагын нөөц тийм үү. Хоёр дахь нь болохоор хүн хүчний нөөц. Хүний нөөц ахгүй юу үндсэндээ. Хүний нөөц л гэж хэлдэг юм да хүн хүчний нөөц. Гуравт нь болохоор менежментийн нөөц. Менежмент гэдгийг бол одоо монголчлол удирдлага хэр чадвартай нөөцтэй вэ? Удирдлага ер нь солигдоход өөр дахиад удирдлага байна уу? Удирдлагын нөөц. Энийг бол менежментийн нөөц гэдэг юм л да. Удирдлагын нөөц, менежментийн нөөц. Дөрөв дэх нөөц нь болохоор технологийн нөөц. Түрүүн бас нэг цухас дурдсан тийм үү? Технологи. Энэ нөөцөөс бас нөгөө компани үнцэн бас хамаардаг. Эрдэнэс 5 толгой компани баялагын нөөц 6.4 тэрбум тонны нөөцтэй. Тэрбум тонны нөөцтэй шүү. Хүн хүчний нөөц байгаа юу? Менежментийн нөөц ямар байгаа вэ? Технологийн нөөц ямар байгаа вэ? Эднэр бол асуудалтай байгаа. Монгол ерөнхийдөө баялагын нөөц маш сайтай. Баялаг нэг хүн ноогдох баялагаараа маш их нөөц сайтай байдаг. Харин хүн хүчний нөөц муу. Ягаад гэвэл өнөөдөр маш их манай Монгол улс одоо дэлхийн өндөр хөгжилтэй орнууд бол маш олон хүн амтай мөртлөө нэг 5-6 ихтэй сургууль байдаг тий. А Монгол улсад ихтэй сургууль хэд байгаа вэ? 200-аад илүү 100 гаруй ч үлээ тий. 200 ч юм. Чанартай боловсон хүчин бэлгэж чадж байгаа юу? Хүний нөөц дээр асуудал байна. Өнөөдөр ерөөсөө ялангуяа том компани удирдлагуудаа уулзахаар энийг байнга ирдэг. Өнөөдөр би нэг залуу аваад ажилд авъя. Ингээ ажилуулъя гэхлээр надаас цалин асуудаг. За цалиныг би өгнө гэдэг. Тэгээ ажилуулахлаар чадвар алга. Үнэхээр чадвар алга. Мэдлэг алга. Албан тоо төлөвлөж чадахгүй байна. Ерөөсөө ажилдаа хариуцлагагүй байна гэл маш олон асуудлуудыг ирдэг. Хүний нөөц манайх ерөөсөө маш дутагдмал байна. Тэгэхээр энэ компани үнцэн энэ хүний нөөцөөс бас хамаарч байгаа байхгүй. Мөн менежмент удирдлага. Өнөөдөр бол менежмент удирдлага зөвхөн гадаад улсад сурсан менежмент удирдлага гээл одоо яваад байна л да. Яг зөв хэрэгтэй. Гэхдээ энэ менежмент удирдлагыг би бол өөрөө ингэж боддог юм. Ерөнхийдөө энэ Монгол соёлтой, Монгол сэтгэлтэй ийм хүмүүс бас удирдлагад гарвал Монгол ус хөгжихэд аюул хүнтэй байгаа. Ялангуяа энэ төрд ажиллаж байгаа улсууд, компанид ажиллаж байгаа улсууд ч гэсэн мөн адилхан. Энэ Монголынхаа төлөө нэг юм хийсэн ч энэ бол би Монголынхаа төлөө хийж байгаа зүйл гэж ойлгох хэрэгтэй. Магадгүй нэг хог шүрдлээ шүү дээ. Өнөөдөр би нэг хог шүрдлээ. Компанийнхаа гадна талын хогийг шүрж байгаа шүү дээ. Би энэ Монголдо хийж байгаа байхгүй. А би харин Америкт очиод би хог шүрдэх юм бол би Монголдо хийж байгаа ажил биш байхгүй юу? Тийм байгааз энийг хүмүүс анзаарах хэрэгтэй болчиход. Одоо Монгол хүн мөн л юм болвол Монголдо хийж байгаа энэ асуудлаа бас Монголд хийж гэнэ гэдгийг ухаарах хэрэгтэй болчиход байна. Технологийн нөөц гэдэг нь бол ойлгомжтой. Өнөөдөр нано технологи гарч ийн, технологийн шинэ нөөцүүд орж ирж байна. Одоо Эрдэнэс 5 толгой бол одоо технологи бол жоох муу байна шүү дээ. Хоцрогдсон нөгөө хятадын нөгөө нэг юм машинаар л одоо зөөгөөд байгаа шүү нүрсээ. Энэ бол болохгүй байна. Одоо төмөр зам тавихгүй үгүй бол бүр конвейерээр зөөдөг ч юм уу яадаг чинь технологи нь жоох муу байна, хоцрогдсон байна ч гэдэг юм уу. Иймэрхүү асуудал яригадаад байна. Энэ зүйлээс бас их хамаарж байна. Энэ зүйлийг бас ихэд анзаараач. Бид нар энэ Эрдэнэс 5 толгой гэдэг компанид бүгдээрээ тэнцүү хөрөнгө оруулаад, сая төгрөгийн хөрөнгө оруулаад ордонд нь $1000 шиг хөвцөө авсан мэт хүн болгон $1000 шиг хөвцөөтэй болсон гэсэн үг. Нөгөө талын нэг асуулт нь юу вэ гэхлээр
энэ хүний бас нөгөө талын нэг асуулт нь юу вэ гэхээр 2010 оноос өмнө үүсэн байгуулагдсан компаниудыг энэ Эрдэнэс 5 толгой хувьцааг 932 төгрөгийн үнэтэйг нь худалдаж авч болно гэд төр засгийн шийдвэр гарсан. Энэ улсууд 2010 оноос өмнө үүсэн байгуулагдсан аж ахуйн нэгжүүд бол энэ компани хувьцааг авсан. 1200 компанид авсан гэсэн ийм тооцоол харагдаад байлээ л дээ. Гэр энэ компаниуд өнөөдөр авсан компаниудын харин удирдлагууд нь олигархууд байсан үгүй юу би мэдэхгүй. Энэ бол худалдаж авч байгаа юм чи. Энэ бол асуудал биш шүү дээ. Худалдаж авч байгаа шүү дээ. Мөнгөөрөө 10 оноос өмнө. Энэ 10 оноос өмнө үүсэн байгуулагдсан аж ахуйн нэгжийг гадаадынх айгүй худалдаж авч ирсэн шүү дээ бас. Энэ Эрдэнэс 5 толгой хувьцааг худалдаж авахын тулд энэ 10 оноос өмнө үйлсэн байгуулагдсан компаниудыг худалдаж аваад тайлан тооцоо нөхөө эм компаниудыг худалдаж аваад энэ компани Эрдэнэс 5 толгой хувьцааг худалдаж авч ирсэн. Тэр үед энэ компаниуд аюул их зарагдж ирсний хүмүүс анзаарж байгаа шүү дээ. Одоо мартцсан болохоос сануулахаар нэрээ тийч нэрээ нэг сонирн болгон дээр нэг компани зарна авна гэсэн юм яваад ирсэн шүү дээ гэл хүмүүс гайхаж байгаа. Нэгдүгээрт, хоёрдугаарт би нэг зүйлийг яг одоо энэ хүн далимдуулаа хэлэх гээд байна л да. Энэ хөрөнгийн зах зээл дээр 15 мянган эргэн аж ахуй нэгж яадаг вэ? Яг арилжаанд нь оролцоод хувьцааг аваад зараад яваад идэг. Энэ улсууд бол нэг олигархууд байгаа юм л да. Тэгэхээр энэ улсуудын доор 2.8 сая иргэн бид нар энэ хөрөнгийн зах зээлийг мэдэхгүй ингээд 20 жил өнгөрцөн шүү дээ. Энэ 20 жил өнгөрцөн гэдэг чинь Монгол улсны нэг нийгэм маань баян хоосны ялгаа гэж энийг хэлээд нөгөө талаар нь энэ хөрөнгийн зах зээлийн талаарх мэдлэг мэдээлгүйгээсээ болоод баян хоосны ялгаа буюу олигархууд, олигополууд төрөөс төрсөн тэр бумтан гэдэг ойлголт төрөөд байгаа. Үндсэндээ бол энэ 15 мянган эргэн аж ахуйн төрөөс төрсөн тэр бумтан гэхээс илүүгээр хувьцаагийн үр ашгийг ойлгож хувьцааг нь төвлөрүүлж авснараа өнөөдөр энэ тэр бумтууд болчиход байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ 20 жилийн ялгаа маань өнөөдөр Эрдэнэс 5 толгой байгуулагдаад 10 онд байгуулагдсанаас энэ 20 жилийн ялгааг арилгах гэж байгаа байхгүй юу? Хүн болгон энэ зах зээлд ороод хүн болгон 1072 ширхэг хувьцаагаараа аван зарна олигарч авч болно, таач авч болно. Яг одоо ингээд тэнцүү гараанд бас дахиад ороод ирж байгаа байхгүй юу? Зөвхөн Эрдэнэс 5 толгойгийн хувьд шүү дээ. Бусад нөгөө нэг тэр апууч байд нүү одоо улсыг дэлгүүрч ийн тэр мэрүүгээр ярих юм бол угаасаа хоцорсон. Аль хэдийн 20 жилээр хоцорсон юм чи. Эрдэнэс 5 толгойгоо одоо өнгөрснийг бол яг хүн сургамж. За би алдсан байж болно сургамж. Хоёр дахь битээ алдаач ээ. Хүүхдийнхээ өмнөөс хүүхдийнхээ эрхийг битээ зөрчиж сая төгрөгөө аавна гэж өргөдөл өгөөч ээ. Тэгэж өгсөн бол буцаагач ээ. Хүүхдтэй хувьцааг нь авч өгөөч ээ. Одоо сайхан Эрдэнэс 5 толгой 1070 шиг хувьцааг аваад одоо сайхан энэ төр олигархуудаа сайхан өрсөлдөе л дээ бид нар. Тэгэхээр мэдлэг мэдээлэл бас дээшлүүлэх хэрэгтэй байгаа юм л да. За энэ ч үзэгчдийн асуултанд хоёул шууд хариулчих уу? За тэгвэл яагаад гэх юм бол бид хоёрын ярьж байгаа сэдвтэй холбоотой. За асуулт байна л да. Хувьцааны ноогдох хувь нь ер нь хэдэн хувь байдаг юм бэ? Нөөц гэж яриад байхын үнэгүй хувьцаа, эрэлттэй хувьцааны талаар тодорхой яриад өгөөч ээ. Ойлгогдсонгүй гэсэн юм. За энэ нэг ийм л зүйл байна л да. За Эрдэнэс 5 толгой дээр хэдүүлээ яриа тэхүү. Ягаад гэвэл хүмүүсийн хамгийн их сонирхоод байгаа сэдв бол Эрдэнэс 5 толгой. Ягаад гэвэл бүгдөө хувьцааг нь эзэмшсэн. За тэгэхээр энэ хүний асуулт нь сая юу гэдээ асуучих вэ? Ерөнхийдөө бол юм гисэн байж тээ. Хувьцааны ноогдох хувь нь ер нь хэдэн хувь байдаг? Ашиг нь ноогдох ашгийг л гэж хэлдэг шүү дээ. За жишээ нь 2016 оноос энэ Эрдэнэс 5 толгой жилд 20 сая тонн нүс олборлно гэсэн байхгүй юу? 20 сая гэдэг чинь үндсэндээ